Сайн байна уу? Хөөрхөн минь ээ. Би аймар царайлаг штэ. Хамгийн царайлаг. Охидуудаас хамгийн царайлаг юм биш үү дээ. Бус нь мангар царай. Энэ ийм гоё нүсэг. Тэгэхдээ чих маань аймар гоё цоологдсон. Тэгээд үс маань аймар өрт. За би. Гадаад таарсан уу? Би тэгсэн. Бид хоёр жоохон тийм сохор date хийж байна. Сохор date. Би ингэж хэлсэн шүү дээ. Би яг ингэ сохор. Яг үнэндээ өмнөөс харж чамайг бол. Энд яг үнэндээ жинхэнэ сохор байна тхүү. Урд нь хэн ч байхгүй. Намайг амьдрал дээр тоглоом дээр ингэж тааруулж байна тий. Та нарт хэлсэн шүү дээ, нар яа ганцхан над руу л тусдаг гэж би хэлсэн шүү дээ. Ийм баялаг хэлсэн бол мафиагаар мафиа тоглоом гэж шүү дээ. Тийм тоглоом. Би нэг өнөөдөр намайг алсан байгаа. Та хэд одоо алуурчин болно. Би алуурчин шийдсэн байгаа. Одоо би та хэдэд энэ картыг өгөөд та хэд юу юу гэж Help. За унших юм байна. Чамайг өөр гэгээрээ гэдэг шүү дээ. Later. Миний үс тэгээд гоё болгоод гараад ч гүртэг өсөөл юм болж байна да. Яа. Тэгээд би өөрөө бильярдны ямар ч авьяасгүй гэдгийг одоо үнэхээр ойлголоо. Өглөө. Тэгтэн би маргааш амарна. Нөгөөдөр амарна. Дөрөв дахь хичээлдээ тав дахьд амарна. Тэгээд хагас сайн бүтэнсэд амарна. Тэгээ бүтэн 7 хоног амарна. Тэгээд нэг дэхээсээ сайхан хичээлдээ яваад эхэлнэ дээ. Тэгээд би өнөөдөр найзуудтайгаа мафиа тоглож үзлээ. Анх удаага. Тэгээд анх удаага тоглож байгаа намайг алуурчин болгоцсон байсан. Тэгээ би ялсан л та. 2000. Би одоо ингээд хоёрхан пар суух гээд хичээлдээ явах чинь ийм цамц ийм цамц энэ угаасаа миний бараг өдөр болгон өмсдөг цамц. Одоо тийм зангиа манай гэсэн бодвол аавынх л хэлбэ тэгээ. Тэгээ зангиаг бас сорочкын цамцан дээр заавал зүүх албагүй шүү дээ манайхаа. Нийтэд ингээд гарсан болохоор нэг юмаа дахиж хүмүүс зүүмээргүй байгаа байхгүй юу? Ийм уяа олсон. Энэ ингээ яг бүсэл ахalta. Би энийг ерөөсөө ч зангиа шиг болгож зүүхгүй байх ёстой гэсэн юм байхгүй шүү дээ. Эмэгтэйлэг харагдах гэнэ үү? Нэг асуудал нь айгүй зураг мураг нь юм жоохон тийм хөгшин. Тэгээд би сая ингээ бодлоо л доо. Одоо дахиад ийм уяа байгаа юм байна гэж бодоод. Энэ бас дэжгүй л юм тий. Энэ нь өтцөн юм шиг юм хөдлөөд байх юм. Тэгвэл энийг хэзээ зүүх вэ? Та нарт хэлээрэй за юу. Намайг энийг зүү гэж бодож байвал хэлээрэй за юу. Ийм жижигхэн. Тэгээ би гоё том гитартай бас болмоор л юм л да. Тэгээ том гитар чинь бүр хэцүү юм шүү. Тэгээ энэ чинь ингээд дөрөв байснаа гитарн дээр зургаа олчихоор чи яах юм? Миний хуруу хүрэхгүй байхгүй юу? Наа ямар тэнэг юм өмсөөд зүүгээд байна л гэж бодож магадгүй. Надад хамаагүй. Нөгөө чаа би аймс олдгүй guys. Миний аймсыг хэн авсан? Миний аймс хаана байна? Миний аймс. Please my аймс. Үгүй миний аймс яава. Төө би дөнгөж сая аймсаа гаргаж тавьсан. Өөр л аймс өмсгөөс. Би аймар тийм ном охин шиг харагдаж байна. Өнөөдөр энийг үрж явдаг өдөр. Яа. Энэ ингээд уг нь дууссан зураг байгаад байгаа. Тэгээ багшаал дуусахгүй болоогүй байна гээд. Болоогүй л юм байлгүй дээ тэгээд. Явхаас өнөрөө гарцгаа да. Бензин чи хэдэн төгрөг болсныг мэдэхгүй чи одоо. Ер нь багадаа чи үлгэр уншиж ирсэн юм уу? 2000 years. Сайн уу эхлэнгийн найзуудаа. Hi. Хоёр хос бүгдтэй байна тааж миний хуруу яг юм. Манай найзууд юмаа хийдийн. Манай Өнөрөө найз манекентэй өмсүүлэн гэдгийг мэдэхгүй тэр чигт нь битүү юм оёсон байв. Тэгээд ханзалсан. Бусад минь ямар сайн юм бэ? Ямар гоё юм бэ? Манай эсгүүрийн өрөө, оёдлын өрөө хоёрын ойрхон. Ягчингийн утасны нүсэр. Би ямар ч харамтай авчраагүй юм байна. За би харамтай юм. Чичад арай л чи. Oh my god. Манайхан Өнөрөө дээр чи яриад чи юм шүү дээ. Манайхан чи аймар хэдэн сая хүлээлт авдаг болсон чи хэдүүлээ 11 тэрний юм. Ингэчин Инглээ. Намайг явуулж тийм ба. Та нар намайг тэр байсан эртний хэлэх байсан юм. Чи арай яагаад ингэж хэсэж үү? Харин би яагаад ингэж хэсэж үү? Та нараас боллоо гэж. Одоо тэгээд Би тэр бүр аймар хичээж хийдэг ш. Хонгороо миний микийг гайхаж өгөхгүй нэ. Би хонгороод микийг гайхуулсан чинь манай хонгороо найзын төрсөн өдөр болсон та нар бүхэн мэдж байгаачлан. Аа тэгээ би бэлгийн unboxing хийж үзэлцэн. Өнөөдөр хоцорсон бэлгийг авсан байна. Вау. Сонгон билүү? Сонхууны фотокарт байна. Энд оргинс лок байна. Энэ нэг альбомных нь л юм шиг байна. Ангийн дэвтэр байна. Бүр битүү фотокарт. Тэгээ бүгд Сонхун. Вау, гоё юм цагаан. Энэ айгүй гоё чихэр байна. Шар сүүний хатаамал. Цагаан эдэнд дуртай хүмүүст бол таалагдах юм байна. Намайг спонсорломоор байвал хэлээрэй. Би айгүй гоё спонсор шүү. Тэнгэрт залж байгаа л жоохон майндтай жоохон томоор сэтгэв. Намайг жоохон скамдээ гэж бодож байвал би нөө инфлюенсерүүдийн ажил яаж явагддгийг жоохон мэддэг байгаа шүү. Нөө хавар болохоор охидууд үсээ тарьдаг гээд мань гур үсээ тарьсан. Later. Тэгээ жоохон уулздаггүй хоёр найзтайгаа уулзсан угаасаа энэтхэг хоолны газар аваад ирлээ. Би жоохон гайхаал. Тэр нь жоохон тэнэг. Гурлаа зодол. Энэ охин л айгүй сайн мэддэг юм шиг бид хоёрын адилхан юм дотор бахан төөрөө яд юм л та юу. Coconut chicken. Coconut гэхэр чи аймар чихэрлэг юм шүү. Гоё шүү дээ. Та нар буудалд ананастай дахиад иддэг үстэй. Ананастай пицца иддэг үстэй. Ананас байхгүй юу? Тэгээ ананас нэг зүгээр махын л иддэг байхгүй юу? Ананас мах гэж юу гэсэн юм? Ананас нь доор мах юм. Яг мах юм гэж. Тэгвэл энэ ногоон өнгөтэй авъя. Юу вэ? Энэ чинь зүгээр бууцаатай. No. Яа, хоёр хараал бид хоёр дахиж үхчихсэн ч болно. Би энэ утааны амттай авъя. Утаа? Цэцэн гоё. Хаана юм? Би тэр унтааг авмаар юм. Чадахгүй гэж бид хоёр. Нэрийг ч уншиж чадахгүй гэж гэнэ. Нэрийг ч уншиж чадахгүй гэж гэнэ. Катхай beef. Катхай. Катхай. Саг beef. Саг beef. Creamy chicken. Beef curry with vegetable. Vegetable. Та бичлэгээ оруулсан болсон шүү. Та нар одоо үзэж байна. Би асуулсан байж магадгүй шиг байна guys. Яагаад худлаашаа? Юу юм болж бол coconut захиалсан охин байна. Манай хоёр найз аймар царай мот идэж байгаа болохоор царайг нь харж чадахгүй. 2000. Ийм л сонин юм тураад байгаа юм да бид нар. Аймар angry. Миний турсан юм нэг том хамартай. Ийм аймар ус муудагтай. Хүн аймар ус муудаг. Олон уулздаг ASMR. 3 days later. Энд айгүй олон хүн байт юм бэ гэдэг. Dreamy Drinks-ийн ийм салбар байдаг юм байна. Би анх удаагаа ирлээ. Харж байна уу та нар тэнд ингээд энэ охин ганцаараа ажилладаг юм байна. Би бас хамт ажиллачмаар санагдаад байгаа юм. Би гоё ийм газар ажиллаж үзэхийг хүсдэг. Намайг авах газар байвал хэлээрэй. Тэгээ аймар хол яасан ч хамаагүй би алхаал юм. Солонгост одоо ингээд байхын тулд ингээд цэнхэр үнэмлэх хэрэгтэй заа юу. Монголын иргэний үнэмлэх л гэсэн үг. Тэгээ би тэрийг алга болгочихсон юм шиг үлээ. Болохгүй байгаа. Яагаад? Мэдэхгүй. Тэрнтэй байж ер нь ингээд солонгосын хилээр орж гарна заа юу. Тэгээ би гарахдаа бол зүгээр гарцсан. Тэгээ орохдоо жоохон айж л юм. Намайг оруулах болов уу? Явж юм захиалцгаая. Харуултай bubble tea сонирхолтой санагдаж байна. Тийм бижмэгдсэн ийм юмтай уух юмтай аймар дуртай. Айгүй алой малой байдаг штэ. Дүржийн талд мал чи ингээ дотроо ингээ бижмэгдсэн юмтай тийм уух юмтай аймар дуртай байхгүй. Тэгээ дотроо ингээ хагардаг bubble tea тай. Хагардаг bubble tea ийнхээ дотроос гүзээлзгэний чихэрлэг амт Ааруул хоёр хоорондоо айгүй гоё хоршоод илүү содон амттай болгож билээ. Халуун шоколад. Вау. Гоё юм байна. Шоколаданд одоо өөр юу ч хэлэх вэ дээ те. Одоо энэ ааруултай аймар таалагдлаа. Ааруултай bubble tea болон халуун шоколадыг уухыг хүсвэл ийм олон салбар байгаа юм билээ. Хамгийн ойрхон байгаа салбар дээр очиход уугаад үзээрэй заяа юу. Манайхан би баригдсан уу? Та нар анзаарсан уу? Хэн ингэ жоохон инфлюенсер ажил хийгээд байна. За бид хоёр гарлаа guys.